Сайн сануу залуучуудаа. Шоу миний нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол хэл ярианы хүч. Хэл ярианы хүч гэхээр танд ер нь юу бодогдож байна? Та гэр бүлийнхэнтэйгээ, найз нөхөдтэйгээ хэрхэн харилцдаг вэ? Та хилдэг хідэн үгийнхэн хідтэн хараалын хөргийг хэрглэж байна вэ? Энэ талаар бүгдээрээ үзэгч залуучуудаас асуухаар Open Mic-ийг аялуулцгаая. Тэгэхээр ер нь өөрөө хараал хилдэг үү? Хараал баас хилж байгааг ер нь хилдэг үү? Хаа ганц. Ер нь уур уцаар гэсэн. Хаяал. Үгүй. Стэ хилдэг штэ. Яг ингээд тулсан бас уур өсөн үедээ болсон болно штэ. Үгүй. Ерөөсөө хилдэг. Найзуудтайгаа л явахдаа л. Гэтэ юуныг хэрэглэхгүй. Хилдэг үү? Энэ яагаад хараал хилдэг юм бол? Бүр баас хамт найзлж байгаа найзуудынхаа хүмүүжил энэс хамаардаг байна. Би нэг хүмүүс амар дуурайдаг болохоор тэгээд харааллах гоё юм шиг санагдал тэгэл хилдэг байх л да. Хэмтэх. Хоо дотроо онгойлохын тулд бас хараал хилдэг гэж болох юм. Хүүхд нь уурын хүргээд тэгээд хараад л хилдэг. Ер нь хараал хэлэх нь зөв юм болов уу? Мэдээж буруу штэ. Буруу. Мэдээж буруу. Ер нь хэрэггүй штэ. Одоо манай Монгол улс хараал хэлэхгүй боловсон байвал залуучууд нь өртөл гоё штэ. Өстой хэрэггүй гэж бодож байна. Хэрэггүй ха. Хүн хараад ямар юм бэ? Тэгээд буруу зүйл яагаад ингэ нийгэмд ингэж угаса буруу зүйлүүд л их тархдаг шүү дээ. Сайнас байлгүй. Дөөрсдийнх нь ухамсар байх. За тэр талаар сайн мэддэггүй байна. Харин л дээ тэрийг ч дээ би сайн мэддэггүй юм аа. Өөрө хэргэлдэхгүй болохоор. Тэрийг хилдэг болохоор нэг сайн мэддэггүй байна. Чамайг харах доромжлох үед чи ямар хариу реакц зүйлдэг вэ? Бодо зөрүүлэл харахгүй л гээд. Би ер нь бол нэг тоодгүй шүү дээ. Тэгэл ийм үг хэргэлдэг юм байна гэж ер нь бол зөндөн архичдаг байхгүй. Аа муу хайс. Гэхдээ тэгэл яг уу дайлуулах тайм байх чи итгэлтэй. Энд таагүй л явах. Тэ хүн намайг дөрвшлээд баг. Хараал их юм буруу зүйл гэдэг ааш. Бид нар яаж энэ буруу зүйлээ салгахстай юм бэ? Өөртөөсөө шалтгаалж болох та. Аль болох хувь амьд нэ хэрэлдэхгүй байхыг боддөг штеп. Сайн мэдгэв. Хараалын үг хэцээ хэлэрэл гэж. Олон залуучуудын үзэл бодол нэг иймэрхүү байна. Тэд уурлахаараа, бухимдахаараа, бусдад гомдохоороо хараалын үгийг хэлдэг гин. Бас мөн бусдыг өөрөө гомдоодаг гин. Гэхдээ энэ зүйл нь буруу зүйл гэдгийг манай залуучууд бүгдээрээ мэддэг. Гэхдээ энэ зүйлээ салж чаддгүй гин. Гэхдээ энэ зүйлээс бид нар яаж салах ёстой юм бэ? Энэ үнэхээр буруу зүйл юм уу? Эсвэл үнэхээр зөв зүйл юм уу? Энэ зүйлийг бүгдээрээ хариултыг нь авахар зөв үнцэг болон луга орцгоё. Сайн байцгаана хүүхдүүд ээ. За өнөөдөр би ингээд энэ сайхан ургаж аваа эд залуу насандаа явж байгаа та бүхэнтэй хамтдаа бид нар бас энэ нэг шинэ өнцгөөр бас амьдралыг харах бидний аж амьдрал ямар байт юм бэ гэдгийг харахын завшаа олдож байгаад би маш их баяртай байна. Тэгээд өнөөдрийнхээ бидний ярих зүйл маань одоо энэ үгийн хүч чадал гэдэг талаас нь тэр өнцгөөс нь бид нар харж ярилцах юм аа өнөөдөр. За энд миний одоо хадам ийж сайхан хүн байсан л да. Олон сайхан чанартай. Тэр чанаруудынх нь нэг нь болохоор үг ямар их хүчтэй юм бэ гэдгийг зүйлийг манай хадам ийж маш их сайн мэдсэн тийм хүн байсан. Тэгээ яадаг байсан гэхээр ингээл цагаан сарын шинэний өгний өглөө эрт тосон л доо. Мэдээж ч тиймээс өгчүүл тэгдэг тий. Тэгээл эрт тосол гарч орж ирсэн ээ. Оо манай гадаа ч яста нэр адуу мал нь багшраад алт мөнгөн овоороод хуй хуйгаар тор хун цанзаар цай байнаа гэд айгүй баярлцсан өөрөө яг үнэхээр нэрэн бүр нэг яг л тийм юм байж байгааг хараад орж ирж байгаа юм шиг маш их баярлцсан орж ирдэг тэгснэ миний хөө гараад ир гэл намайг тийм би нөгөө ээжийн сэтгэлийг ойлгож байгаа юм чин за амны бэлэг бодож байна амны бэлгээр ойл аштын бэлэг гэдэг ингэж бодож байна гэл берлин чин гараад орж ирэхтэй яг ээжийнхийг давтаал орж ирнэ яг нэг өөрийн сэтгэлийг бас ойлгоод шүү тэгээд оо тийм байна ээж энэ гадаа чи адуу мал нь багшраад алт мөнгө наваарад хуй хуйгаар тор хүн цанзаар цай байна ямар гоё юм бэ гэж орж ирнэ хоёлоо яг нэг яг тэр үедээ бол би бодохтой нэг жүжиг тоглоод байгаа ч юм шиг тэг санагддаг байсан байхгүй юу тэг тэр цагаас хойш би ээж ихэ тийм сайхан одоо бэлэг сандаг юг ин авч сурж авсан тэг үнэхээр тэр нь хэрэгжиж байгааг ин би амьдрал дээр харсан манай хатан ээж бол амьдарч яах 84 насэлсэн юм байна. Тэр хугацаанд би ээжигээ ер нь юмар дутаж явах юм зээгүй. Дандаа илбэг дэлбэг хангалуун. Картын барааны үед ч гэсэндээ манах ер нь яг үнэндээ бол бас тийч дутаагүй штеп. Яг тэр амны бэлэгтэй хүний одоо хэлснээр л нэрэн байсан. Та нар мэдж байгаа бох мэдлэгтэй яаж мэдлдэг байсан блэ? Санж ийн одоо энэ тэнд ингээл жишээлбэл үнэ сааж байгаа хүнтэй таарлахаараа үнэ сүйтэй бол гээ. Сайл ариун бол гээ.
гэж мэддэг. Ноос савж байгаа хүнтэй тааралдах юм бол саван шантас савсан ноос нь мяндас бол гэж юрдэг. Үнэхээр л ноос нь мяндас шиг л байж ийж үр дүнтэй байна үстэй тэр чинь тий. Тэгэхээр ер нь одоо өнөөдөр тэгтэл бид нар маань мэдлэхээр яаж мэддэг болсон юм бэ гэдэг ингээд бодлолж байна. Яаж мэддэх юм бэ гэдэг. Хай. Ерөөсөө хай болсон шүү дээ тий. Тэгтээ эхлээд бол юу вэ? Юмгүй тий. Хариулж байгаа нь юу вэ? Юмгүй тий. Ерөөсөө л юу вэ гэж асуухаар юмгүйдээ гэж хариулж байгаа юм чи юмгүйдээ л байх нь шүү дээ. Яг үнэндээ бол уг нь бол цаанаа бол сонин сайхан юутай байна вэ гэсэн асуулт юм шиг байгаа юм. Тэгэхээр сонин сайхан юмгүйдээ гэж хариулж байгаа юм шиг байгаа нөгөөх нь. Оо сони юм зөндөө дүүрэн байна а дүүрэн байна. Нэр л дүүрэн байдаг үсттэй бид нар амьдрал чи тий. Би миний хувьд бол Христэд итгэдэг хүн байгаа. Тэгээ итгэгч хүмүүс бас энэ дотор байгаа бах. Тэгээ итгэгч хүнийхээ хувьд бол бид нарын одоо энэ үгийн хүч чадлыг бас хаанаас ер нь гаралтай юм. Яг учир утхны юунд байгаа, үндсэний юунд байгаа. Нэр нь үний юм уу, энэ чинь худлаа юм уу тий? Тэгээд нэг юу үгийн хүч чадлыг одоо амьдрал дээр нь үзүүлэхээр юм практик даалгавар өгч л дээ. Тэгээ багш нь ингээд 200 та нар гэртээ ингээд тариарэ гэсэн байна. 200 тарихта ингээд шилэн дотор хийгээд тэрийгээ ёроолд нь нойлын цаас норгож дивсээд 200 тарь. Тэгээд 1 болохоор чи сайхан луун, сайн луун, сайхан ургана, гоё ургана гэж өрөөгд агараа. Услах болгондоо ингээд чиглэх болгондоо өрөөгд агараа. А нөгөө луунгоо болохоор чи муухай луун, чи ургахгүй, чи муу гэж хэлээд яг адилхан нөхцөлд ингээд услаад агараа гэд. Зааж өгсөн юм. Тэгсэн чинь хэд хоногийн дараа яасан гэхээр нөгөө хараалгаж исэн луун нь ялцраад муудаад яг адилхан нөхцөлд шттэ. Үхчих яхад а нөгөө юрөөл аваад исэн луун нь болохоор бүр сайхан шин гоё ургаж байгаа ургаад эхэлсэн байна. Библиэлд дээр болохоор эзэн бурхны үг бол юунаас ч хүчтэй. Хоосон буцаж ирдгүү гэж байдаг. Исаи номын 55-р бүлгийн 11-р зүйл дээр юу гэж хэлж байгаа нэхэр миний амнаас гарсан миний үг хүслийг минь гүйцэлдүүлэхгүйгээр зорилгыг минь хэрэгжүүлэхгүйгээр над руу хоосон буцаж ирдгүү маа гэж хэлсэн. За бурхны үг тэгвэл тийм хүчтэй байд юм байна. Хоосон бүтцдгүн байна. Заавал хэрэгжижээд юм байна. Тэгвэл хүний үг яриа яхаара бас хүчтэй байд юм бэ гэсэн асуулт гарч ирнэ тий. Тэг үг яриач гэсэндээ тэгвэл биевинийгаа өрөөж, биевинийгаа босгодог, байгуулдаг, урамшуулдаг тийм үг яриагаар яриасаа гэж эзэн маань хүсэж байгаа шүү дээ өнөөдөр. Бидний үг бас хүчтэй байх юм байна. Эхэнд үг байсан, үг бурхантай байсан, үг нь бурхан байсан юм а гэж. Нэгэнт ийм хүчтэй үгийн одоо эзэн болсон тэр үг болсон эзний ариун сүсийг бид нар авцгаа. Итгэгч хүний хувьд бол бүр давхар хүчтэй. Бидний дотор ариун сүс байж байгаа. Энийгээ бид нар бас хэрэгжүүлж амьдрах нь зүйтэй юм л да. Би энийгээ босгож барьж байгуулж. Нэгэнт үг маань ийм хүчтэй юм бол бид нар сайныг биеиндээ гаргаж, сайн үгийг гаргаж, сайн сайхан зүйлийг хэлж, сайнаар өрөөж явах нь зүйтэй юм гэнэ. Жишээ нь одоо хичээлээ хийгээд сууж байгаа хүн харах юм бол зохиож байна шүү дээ. Ухаан нь уужин байх болтугай. Эрдэн мэдлэг дүүрэх болтугай. Болно шүү дээ, тийм ээ. Өөрөө бодож олоод баяжуулаад бид нар ингээд сайхан бие биенийгээ өрөөж өгөх юм. Яг хараад өөрөө яг энэ хүн цайныг хүсвэл би юу гэж хэлэх вэ гэж бодоол тэр үгээ хэлж байхад тэр чинь тэр хүн дээр хэрэгжнэ гэсэн. Юу тарин тэрийг хурааж авна гэдэг зарчим биш шүү дээ, ерөөсөө тийм. Тэгэхээр бид нар өрөөлийг гаргаад байх юм бол тэр өрөөл нөгөө хүн дээр нь ч болно, эргээд нөгөө өрөөл нь өөр дээр нь бас буцаж ийн. Монголчуудын тэр үг байдаг шүү дээ. Өөд нь хайсан ч болоо өөрийн толгой дээр гэдэг үг байдаг. Тэгэхээр би өрөөж яах юм бол над руу буцаад өрөөл хурж ирнэ. Энэ бол маш гайхамшигтай энгийн хэрнээ яг үнэн амьдралын зарчим бас эцний үгэн дээр хэлчихсэн юм зүйл байж байгаа. Тэр юу гэсэн үг вэ гэвэл ерөөсөө тиймэрхүү маягаар хамаагүй юм ярьж хэлж явдаг хүмүүс бол үнэн хэрэг дээр бол за би ч одоо нэг иймэрхүү л хүн шүү дээ. Би нэг ийм л одоо бохор балиар заваан юм байгаамаа. Надтай ер нь та нар яаж ч харьцсан болноо. Өдөөс минь пепэ гэд хэлээд байж болно гэсэнтэй яг үндсэндээ бол адилхан. Зүрх юугаар бэлэх нь одоо манай нэг орчуулга дээр дүүрнэ гэж хэлсэн байлээ. Ам түүний гаргадаг юм а гэж. Хэцүү юу амархан уу? Айгүй хэцүү шүү дээ тий. Бүр цалигд дайвалцаж асгачих байл ингээл бүр нэг өстой яавал асгачихгүй явах уу гэд ингээл бүр хичээж явдаг юм зүйл. Тэгэхгүй бол нэг жичгэнгүүл асгараад байдаг. Яг тэрнтэй адилхан чи юу гэсэн үг вэ? Бид нар доторхоо муу муухай ямар дүүргэл байх юм бол дороол халиад гарч ирнэ. Тэр чинхээс асхраад байгаа юм чи яах юм. Яаж явах ба асхрын шít халиад дүүрэн байгаа учраас а гэтэл айгүй сайхан хүн байдаг шít. Зүгээр ингээд байж байгааг нь харахаар л их гоё. Тэгэл хамт байгаад ямар яагаад байгаагаа мэдэхгүй гэтэл хамт зэрэгдэн ингээд байгаад яваад ямар тийм хүн байх боломж байна шít. Бид нар сайхан нэг бодоол сайн нэг санаал цалгуулах юм бол сайн зүйл цалгуулдаг хэрэгтэй юм.
Үй яах вэ? Сайн зүйл цайлгийг л дээ, илүү дэлгүй байгаа юм чинь. Ялхаж яв, гарч яв, тэр бусад хүн лөө хурж яв. Сайныг тариалаавал, сайныг ураж яв. Сайн үгээр биенийгээ өрөгөөлөөвл, ий өрөгдөд юм. Сайн үгээр өрөгөөд биенийгээ босгон барьж байгуулаад байх юм бол би өөрөө босгогдоод, би өөрөө байгуулагдаад байна. Би өөрөө дивжээд байна гэсэн. Биешлээд байна гэсэн. Хавчихт нь ерөө. Ерөө бүү хараа. Бид нар бол ерөөлийн сүг. Аврахам хэлсэн үгийг та нар санаж авах. Эзэн юу гэж хэлдэглээ Аврахам? Чи ерөөлтэй холбоотой юу гэж хэллээ? Чамар дамжуулан бүх үндэстэй ерөөгдөх болно. Чи ерөөлийн үндэс болно гэж хэлсэн. Чи бол ерөөлийн үндэс болно гэж хэлсэн. Хүүд итгэгч хинч мөхөхгүй, харин мөнх амьтаа болох юма гэж хэлсэн. Чи тоошроод бол тоошроондоо буцах болно гэж хэлсэн тэр үгийн эсрэг нь юу болж гинүү? Хүүд итгэгч хинч мөхөхгүй, харин мөнх амьтаа болох юма гэж өрөөж гэж байгаа. Тэгэхээр бүгдээрээ мөнх амьтаа болох юма гэдгээр ерөөж явах хэрэгтэй юм. Чи мөнх амьтаа болох болно гэж ерөөж яхад нэр үнэхээр Есүс Христээр дамжаад мөнх амьтаа болох боломж байгаа. Түүний дүр төрхөөр бүтээгдсэн бид нар бас өөрөө хүчтэй, үг хүчтэй, бидний үг хүчтэй. Энийг бүр маш сайн санаж муу зуршлуудаа хэрвээ муу хилчдэг бол ялахын тулд сайн ямар өөрийгөө дүүргэж явах нь л их чухал юм байна л да. Тэгээ төгсгөлд нь ер нь хэдүүлээ. Яг эзний үгэн дээр хэлэгдсэн айн үхэл хоёрын хоёр нь хэл ярианы хүчинд байд юм а гэж сургаал төгс номын 18-ийн 21-р ишлэл дээр хэлсэнчлэнгээр үнэн дээр бид нар хүнийг амьлуулж чадах нь байх үгээрээ босгоч амьлуулж чадах нь байх а үгээрээ унгааж үхүүлж ч бас чадах нь байх. Тийм болохоор эцсийн бидний энэ өдрийн ярианаас гарах гол зорилго нь юу гэвэл бид нар айн өгдөг тэр хүчийг хүнд өгж явъя. Бид нар бивэнийгээ сайн сайхан явуулах тэр ерөөлийн үгийг бивэндээ хэлж явъя. Яг хуучин уламжлалаа бид нар сэргээя. Христ итгэгч хүмүүсийн хувьд хуучин уламжлалаа мартцсан юм шиг зарим хүмүүс боддог. Тийм биш, харин ч хуучин уламжлал дотор маань бидний энэ эзний үгээс авж байгаа энэ зарчим чинь явж байгаа. Тийм болохоор мэдлэгтэй ерөөж мэдлжээя бивэнийгээ. Уулзаа салхтаа ерөөжээя. Ерөөлөөр дүүрэн хорвоод, ерөөлөөр дүүрэн орчныг бүрдүүлээд бүгдээрээ сайн сайхан амьдарцгаая. Үг хүнийг өхүүлж чадна, бас амьдруулж чадна. Ийм байхад яагаад заавал бид бусдыгаа харааж, зүхэж, доромжлон доош нь хийж явах хэрэгтэй гэж? Харин бүгдээрээ эсэргээрээ нэг нэгнийгээ урамшуулан барьж босгож, хэлх үгээрээ болон хийх үйлдэлээрээ бусдыгаа үргэлж дэмжиж байх хэмээн манай шоуми нэвтрүүлгийн зүгээс уриалж байна. Ингээд үзэгч залуучууд та бүхэн манай зөв үнцэг болонг бүрэн ихээр нь харуулсан цаг комаас хүлээн авч үзэх боломжтой шүү. Шоуми нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Yeah.
өөртөө та бусаад ирхөө. За тэгээд баяр үргээ. Та манай шөмийн нэвтрүүлгийн нууц дарам болон амжилттай орцлоо. Энэ бахтэр бидний тавьсан бяцхан тест байлаа. Нэвтрүүлгийн нууц дарам байлаа. За зүгээр та бусаад ир. Зүгээр. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол тэр шоумиг залуучуудад зориулсан нэвтрүүлэг. Тэгээ нэг маш олон хүмүүс тусалцаа хэрэгтэй байдаг. Тэр тусалцаа хэрэгтэй хүмүүст бас зарим хүмүүс нь тусалдгуу, тусалдаг ч хүмүүс байдаг. Харин тусалдаг хүмүүсийг нь ийм хүмүүс тусалдаж шүү гэж харуулж нөгөө талаар нь бусдаа бас туслаасаа хэмээн урайлан энэхүү нэвтрүүлгийг хийж байгаамаа. Тэгээд манай энэхүү бяцхан тестэд амжилттай оролцсон баяр хүргэе. За энэ маань болохоор манай шоумийн нэвтрүүлгийн логотой билуу байгаа. Тэгээд энийг гэр бүлээрээ, найз нөхдөдөө энэ баяраа бас уртад авсан зүйлээ баяр болгоод тэмдэглээрэй гэж энэ долоо өгч байна. Тэгээд энэ болохоор манай байгууллага болохоор Юмо Монгол гэдэг Игэл телевизэр христийн нэвтрүүлэг гаргадаг аль байгаа. Тэгээд бидний гаргасан библийн төөх. Тэгээд энэ манай нэвтрүүлгийн логотой хаяг байгаа. Тэгээд энэ үнэхээр баярлаа. За тэгээд сэтгэл хэрвээ. Үгүй зүгээр л нэг дугуй муутай хүн л туслая гэж бодсон. Тэрнээс би ямар ингэж юм аав гэж бодсон биз. Устад ер нь туслах хэрэг гоё байдаг вэ? Устад туслах чинь тэгээд өөрөө эргүүлээд аягүй гоё энерги авдаг шүү дээ. Тэ. Жижигхэн ч гэсэн зүйлээр туслаа тэ. Нэгэндээ ингээд урам хайрлаж яах гэдэг бол цаад өндөөч тэгээд эргүүлээд өөртөө ч гэсэн аягүй сайхан байдаг. Өөрөө ч хүртэл багц сэтгэл төрдөг. Одоо энэ шин дээр жижигхэн ч ингээд сайхан бэлэг авчиж байгаа шүү дээ. Там нэг асуудал гарч байгаа гэдэг юм дээр тусаж байгаагаар хэл бинжи бид хоёр юм аа. За тийм байна. За баяр та. Everybody, өнөөдөр та бүхэнтэй хамт Melanie's Corner дамжиж цаг өнгөрөөж байгаадаа их баяртай байна. Намайг Melanie гэдэг. Би Америкаас ирсэн. Монголоор ярихдаа би жоохон алдаад ярьж магадгүй. Хэрвээ тэгвэл та нар намайг ойлгоод уучлаарай. Тэгээд энэ болон дамжуулан та бүхэнтэй олон жиллийн турш сурсан янз бүрийн зөвлөгөө хуваалцахаар ер нь хийж байгаа. Тэгээд та бүхэнд их тус болох байх гэж найдаж байна. Тэгээд өнөөдөр бидний ярих сэдэв бол нүдний тухай, нүдэд хамгаалах тухай. Нүдэд хамгаалахдаа бид нэр олон зүйлээс хамгаалах хэрэгтэй. Мэдээж бактериас хамгаалах хэрэгтэй, бас янз бүрийн харшлаас хамгаалах хэрэгтэй учраас сүүлийн үед энэ октодын хэрглэж байгаа хиймэл сормсны тухай голтой би ярмаар байна. Тэгээд хиймэл сормс бол ерөөсөө шин зүйл биш. Олон эмэгтэйчүүд олон жилийн турш ер нь хэрглэж байгаа. Тэгээд ялангуяа алдартай дуучид, жүжигчид ер нь хэрглэдэг. Гэхдээ хэрвээ сайн харах юм бол иргэн торн ер нь октодын өдөр тутмын хэрэглээ болсон байдаг. Тэгээд хиймэл сормос хэрэглэхдээ нэг зүйл ер нь хідэн зүйлийг бид нэр мартаж болохгүй юм. Тэгээд тэр зүйлүүд юу вэ гэвэл юунаас ч илүү бид нар нүднийхээ эрүүл мэндийг хамгаалж авах хэрэгтэй юм байна. Тэгээд хиймэл сормос хэрэглэхээр заримдаа тоос шороо эсвэл бактерийг өөрсдөө шингээдэг. Хэрвээ нүд рүү ч нарах юм бол өрөвсөх бас өвдөх хайга боломжтой мөн цааууны харшил өгөх боломжтой. Харшлаас гадна хиймэл сормос авах болохоро заримдаа жинхэнэ сормос нь наалдаад хамт авагддаг. Тэгээд хэрвээ
сорив тогтох юм бол дахиж ургах боломжгүй болдог. Тэгээд сормосгүй болох бүр аюултай. Тийм учраас заавраа бүрэн уншиж маш зөв дагах чухал, эсвэл мэрэгжлийн хүнээр хийлэх бас чухал. Аа тэгээд хэрвээ хин нэгэн залууд таалагт гэж юм уу, эсвэл хин нэгэн гоё хүн шиг тий өөр нэг эмхтэй хүн шиг харагдахын тулд ингээ хэрглэж байгаа бол магадгүй энэ хангалттай шалтгаан биш бах. А олон залуучдаас асуухад хиймэл сормсонд огт дургүй байдаг хэвчлэн. Тийм учраас хин нэгэнд таалагт гэж хэрэглэхгүй байвал айгүй зүгээр. Нүдээ бас өөрөөр яаж хамгаалах вэ? Бид унтахаас өмнө нүүрнийхээ одоо нүднийхээ будхыг бүрэн арилжааж унтах хэрэгтэй. Тэгээд олон химийн бодистой агуулсан одоо будагны арилгагч хэрэглэхгүйгээр оливны тос юм уу, коксны тос хэрэглэж болно. Энэ ямар ч химийн агуул химийн бодисгүй. Тэгээд бас нэг зүйл, хэрвээ тос хэрэглэж нүднийхээ будгийг арилгах юм бол сормос нь гоё ангичруулагч мэт үйлчлдэг. Тэгээд дээрээс нь хэрвээ нүд чинь хорсож эсвэл өвдөж байвал нүдэ нухгүй байх айгуу чухал. Хэрвээ нүд чинь хорсож байгаа бол маш зөөлн нүдэ анаад тэгээд нүдэ амраах хэрэгтэй. Хэрвээ нүд чинь цахинж байвал гараараа нухгүйгээр хуруугаараа маш зөөлн зүгээр ингэж хурж болно. Нүдэ нухах тусмаа сормус бас унах аюултай. Нүдэ хамгаалах тухай гэснээс бид нэг зүйлийг ярихгүй байж болохгүй. Нүдэ олон зүйлээс хамгаалж байгаа тийм үү? Тоо шороо, нарнаас олон зүйлээс хамгаалдаг. Гэхдээ нэг чухал зүйлээс хамгаалах хэрэгтэй бас. Энэ бол ялва бохир кино юм уу? Бохир ном. Давид хааны хэлсэн үг байдаг. Би өөрийнхөө нүдний өмнө альва бохир зүйлийг байхыг зөвшөөрөхгүй. Тэгээд би та бүхнийг бас уриалж байна. Нүдэ бүх талаас нь хамгаалаарай. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай. Patriots and heroes.